Захстан даваа Монгол улсын хэмжээнд өндөр гэдгээрээ 3 дугаарт ордог. Өөрөөр хэлбэл 3000 м, 2800 м, тэгээ 3-дх нь 2500 м-ийн далайн түвшнээсээ өндөртэй. Тэгээ бүрэн хүч хэж байгаа даваа гэдгээрээ бас онцлогтой. Одоо та бүхэн ингээ харж байгаа энд хамгийн их хүнд ажил нь бол уулын ажил байсан. Энэ Монголын хат замын салбарт сүүлийн 30 орчим жил хийгдсэн одоо гарын 5 хуруунд багтгал ийм уулын ажилтай онцлогтой даваа болж ингээд байнгын ашиглалтанд орж байгаа ийм ач холбогдолтой юм. Дээрээс нь үндэсний компаниуд оролцсон 3 дахь одоо онцлог нь бол үндэсний компаниуд оролцсон том бүтээн байгуулалт болж байна. За бүгд нарт Катард улсын 4C гэдэг компани ерөнхий гүйцэтгэгч, за Монгол улсын аж ахуйн нэгж Төм Аривжих Арж Рөө гэсэн хоёр компани үндсэндээ гол ажлыг нугллаа. Тэгээ энэ бол 3 дахь онцлог байна гэж өөрөөр хэлвэл энэ хугацаанд бас Монгол улсад авто замын салбар үүсээд даруй 90 гаруй жил болчихсон хугацаанд Монгол улсын авто замын салбар, тэр дундаа Монгол улс зах зээлийн эдийн засгийн хилснээс хойш энэ 30 гаруй жилийн хугацаанд Монголын авто замын салбарын хамт олон аж ахуйн нэгжүүд ямар хөдөлгөөнд төвшөнд хүрсэн бэ гэдгийг харуулсан бас нэг том ажил болсон. За ийм л онцлогтой ажлууд болж байгаа юм. За одоо дараагийн зүйл нь бид нар баруун аймагуудад Улиастайг Говьлтай аймгийн Алтай хоттой холбох том төсөл ингээд хилцээрийн төвшөнд явж байна. Мөн Улаангом хотыг Ховд хоттой холбох 2-р том төсөл гээд баруун аймагуудад цаашдаа авто замын томоохон төслүүд үргэлжлээд явагдах нь. Өнөөдөр би бас энд байж байгаа авто зам засвар арчилтын завхан азаа компани удирдлагуудтай яриа байж байна. Ашиглалтанд орсон өдрөөс нь эхэлж замаа арчлахын төвлийн чухлаа. Бидний өмнө одоо нэг алдаа байдаг. Шин юмдаа заа яах вэ гэж орхигддаг нэг том дутагдал байсан. Энэ дутагдлыг цаашдаа бид нар бүрэн арилгах ёстой гэсэн ийм зүйлүүдийг өнөөдөр хэлмээр байна. За, баруун аймагуудын ингээд нэгэнт ярьсан них Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа шин сэргэлтийн бодлогын хүрээнд дараагийн том хэрэгжих төсөл бол Артсуур Шивээ хөрөн, Нарийн Сухаа Шивээ хөрөн чиглэлийн өртсөн байдлаар 1255 км төмөр замын асуудал байна. Саяхан Монголын төмөр зам компани дээр тендер шалгуулалт явагдаад одоо төгсгөл шатанд орж байна. Бидний тооцоогоор бол 2022 оны 3 дугаар үйлрэлд багтаад бүтээн байгуулалтын ажил эхлэнэ. За дээрэс нь зүүн босоо чиглэлийн төмөр зам буюу Чойволсон хөөт бичгтийн төмөр зам мөн энэ 3 дугаар үйлрэлд багтаад эхлэнэ. За ингээд Монгол Улсын засгийн газраас дэвшүүлсэн шин сэргэлтийн бодлогын хүрээнд хөлийн бомтуудыг төмөр замаар холбох ажлууд зарим нь дуусч зарим нь шинээр эхэлж байгаа. Эхэлж байгаа нь саянд дурдсан хоёр ажил. За үүний дараа мөн баруун аймагуудад бид нар хийх авто замаар хөлийн бомтуудыг холбох ажил мөн Завхан аймагт бас үргэлжлэн явагдана. Энэ бол Арц суурийн бомтыг аймгийн төвтэй холбох том ажил. За ингээд холбогдоод ирсэн нөхцөлд мөн Улиастай Алтай чиглэлийн авто зам холбогдсны дараа бол Завхан аймагчууд, завханчууд хойшоогоо Оросын албаны улс, за баруун тишээгээ Бургастай болон Ховдын булган боомтой бүгд найрамд Катар улс руу гарах ийм бүрэн болцоо тохиролцвол олон улсын том зангилаа болох ийм их үсүр нь өнөөдөр тавигдж байгаа туулын баяртай байна. Тэгээ энэ завшааныг ашиглаад энэ ажлыг гүйцэтгсэн бүгд найрамд Катар улсын дөрвсийн компани, за Монголын Арж Роуд компани, Төм Аривжих компани удирдлагууд энд оролцсон бүх замчтаа зам тээврийн хөгжлийн яамны нэр юмнаас хүн талархал илэрхийлээ. Мөн замын зургийг хийсэн MCPCGR, за энэ зам дээр зөвлөх үйлчилгээ буюу хяналт тавьсан Мөнхөт Аштийн зам гээд олон аж ахуйн нэгжүүд энд оролцсон бүх аж ахуйн нэгжүүд оролцсон инженерийн ангийнхаа ажилтанд хүн талархал илэрхийлээ.